Би сая хиймэл оюун ухаан ашиглаад нэг жижигхэн тоглоом хийж харах уу? Засч боловсруулах юм амар ихтэй байгаа л та. Гэхдээ it still works. Оо, би бүр ганц ч удаа код бичиж үзээгүй заяа. Тэгсэн мөртлөө болчлоо гэдэг. Йоо. Гэтэ яг зураг мурга бүгдийг би зурсан л та. Гэхдээ л зүгээр л хиймэл оюун ухаан ашиглаад би ийм юм хийж үзэх гэсэн юм аа. Энэ надад юу хэрэгтэй, бүгдийг бичиж өгөөч гэсэн, бүгдийг бичээд өгсөн, кодыг бичээд өгсөн, хөдөлгөөнийг бичээд өгсөн. Яг уу тэгээ засах юм зөндөө байгаа л да. Гэтэ тэрийг надад би баг багаар ингээд дахиад ChatGPT рүү бичээд, одоо энийг ингээд ингээд засаад өгөөч, ингээд ингээд засчих. Одоо энэ нь тийм байна, энэ нь юм байна гэд бичих юм бол болчих гээд байгаа байхгүй юу?